За өнөөдрийн сүүлийн алтан медалийн төлөө тоглолт эхлэхэд бэлэн болж байна. Хөх болонгаас Солонгос улсын тамирчин Кван Минжу Амлангаас Узбек улсын тамирчин Собиржонова гарч ирсэн байна. За техникийн шалгалтаа хийгээд хэрэглүүл болжээ. Солонгос улсын тамирчин бол нуруугаар бол хамаагүй өндөр юм байна. Тийм ээ. Оо яа. Тамирчин бол. За энэ өшгөлтөөр бол түрүүн бас яг хоёр тамирчныг хожиж байгаа. Нуруу бол хамаагүй л харуулсан. Октоос урд төлний өшгөлтөг толгойд бол маш гоё мэдрэмжтэй өшгөлтөг тамирчин мэлэн Узбек улсын тамирчин. Нуруу наам тамирчдын хамгийн давуу тал нь бол сэтгэл зүй маш өндөр байдаг тийм ээ. Богино зан тесрэл цайтай. Ер нь өндөр нам гэдэг байхгүй, өндөр нь ялна гэсэн юм байхгүй. Ур чадвараараа бол зүү өрсөлддөг. За 3 дэг. За Узбекистан тамирчин бол өөрийнхөө одоо тоглолтыг бол мэдэрсэн байгаа юм байна да. Оноо бол алдахгүй 1 минутын хугацаанд өндөр тамирчнаас. Ер нь л жиндээ бас яг ийм өндөр тамирчтай түрүүн дандаа тийм тулаануудыг хийж байгаа харагдсан. Тэгэхээр бас ер нь бол жингийнх нь бол өндөр тэр тоглолтууд дээр бол тааруулаад тулдаа сурцсан л юм тамирчин байна. За сүүлийн 45 секунд Солонгос улсын тамирчин бас хэрхэн оноо авах нь хараа. За тэгэхээр одоо энэ тамирчны жишээнээс ихэд одоо манай хүүхэд залуучууд маань бол хүнд жингийн тулаан гэх юм уу те дээшээ жингийн тулаанууд тамирчд гэхэд заавал ийм өндөр том биетэй байх шаардлагатай гэдгийг бас харж болж байна тийм ээ. Ямар ч биетэйсэн хожих боломжтой гэдгийг харуулж. Залуучууд маань бол одоо өөрийнхөө өндрийг маш голоод байдаг тийм ээ. За би намхан байна, өчөр богино байна гэдэг сэтгэлээр унаад байдаг тохиолдлууд байгаа. Тэр бол одоо хамаагүй гэдгийг бол энэ Узбекистан улсын тамирчин Собиржонова бол харуулж байна. Манай Монгол улсын бас тахвандчид маань бас амдаар нь одоо боддоор энэ тоглолтуудыг үзээд маш гоё сэтгэл зүг авч байгаа том урам зориг бол авч байгаа тийм ээ. За ямар гайхалтай харваа сая. Уулгалуу 3 дөөсөж гуруулангийн гаргачихж байна. За мэдээж өөрийн нуруундаа тааруулаад бол тоглох арга барилаа. Тийм болцсон. Сайд миссэн л. Солонгос улсын тамирчныг бол өстой нэг хөдөлгөөн хийж оноо алдахгүйгээр тулж байна. Нэг ч оноо алдсангүй. За тулааны гоё юм болсон байна. За эхний үеиг бол Узбекистан улсын тамирчин хэлбэрээр дууссан байгаа. Шалгаад бас огцос өсөлтөг болох байна гэсэн. За Солонгос улсын тамирчин Кван Минжу нэг авшаар. За эхний үе дээр онсон нөгөө өсөлт явж байна. За харах оноо бол болсонгүй. Хоёулаа ер нь сэтгэл зүй бол маш тайван харагдсан тийм. Их амар ядарч утсан шин залга. Хоёулаа бол маш гоё тайван байгаа гэж байна. За Узбекистан тамирчин бол урдаар илүү байгаа болохоор тэрийг мэдрээд байна. Тийм л тэгэхээр өшгөлтүүдийг сайн гаргаж хамгаалж байна.
За 1 минутанд хин энэ номноо авсангүй. За Солонгосын тамирчин одоо илүү санаалжтай байж оноог Энэ үеийг авах хэрэгтэй байгаа тийм ээ. Тэгэхгүй бол шууд хожигдно. за яг энэ байдлыг хараад байвал үзэгчтэй улсын талд цаггүй гэдэг байгаа. За ер нь бол хоёулаа нэг контакт л үүсгэсэн байгаа даа. За ийм шийдвэрийн хөвшгөлт. Хүн зүгөө. За тэгээ Солонгосын тамирчин бас хөдөлж чадахгүй байгаа даа. Үзбекистан улсын тамирчны нухтуулж байгаа толгойн хөвшгөлт аюултай байгаа даа. Тэрнээс бас оргоомжлоод авах шиг байна. Тэр гаргах санчраа авах шиг бай. За би хурдаар жир илүүрхүүд байна. За сүүлийн 20 секунд. За мэдээж нуруу удаа нам тамирчдын хувьд бол хамгийн том зүйл нь бол хурд тийм ээ. Тийм. Тэс нөгөө хүмүүсээ хурдтай ажиж илүү авчтай төлөв чадчихсан. За цаг дуусч байна. За 8. Сүүлийн За одоо Узбекийн намжлага идэвхтэй тоглохгүй бас торгуул магадaltaй байгаа. тий, торгуулах юм бол уяа алдна. 4 секунд үлдсэн. 2 оноо гайхалтай мандачагийн 2 оноо авч Астиг аваар садуултын зэний аврагын алтан медалийн бодол саналаа Узбекистан дамжиж байна. Маш гоё мэдрэмжтэй тоглолтуудыг үзүүлж одоо өнөөдөр бол Астигийн авраг болохоор Монгол улсад маань хүрэлцэн ирсэн байна. За ингээд одоо сүүлийн шилдэг өндөр хурдтай. Хийж байна. За одоо ингээд шагнал байсан маань явлаа. Өнөөдрийн хэмжээ маань өндөрлөж байна. Баяртай. Weight category up to